Завгүй, ойрдоо би завгүй. Охид надаар завгүй, орой болохоор завгүй. Лагер завгүй, лифтэн завгүй, гар. Авка. Аа. Аа, Авка. Чи юу хийгээд байгаа юм бэ? Яасан бэ? Нааш гүнгэлтэй чи. Байгаа юм бэ? Юу хийгээд байгаа? Сэлээ. Яагаад байгаа юм бэ та ч одоо? Өнөөдөр хараа. Манай энэ Arena Electronics од буух гэж. Тэнгэрээс од буух гэж. Яана? Чухал үйлчлүүлэгч. Инфлюенсер явах гэж байгаа юм уу? Чинь инфлюенсер маш чухал үйлчлүүлэгч. Чи бод доо. Юу ажиллах вэ? Чи бод. За. Ингээл тэр хүнийг одоо монголчууд өнөө цагийн нийгэмд хараад тэр хүнийг хараад баярлж байна. Тэр хүнийг хараад тархи нь шүтэж байна. Лам хүн юм уу? Үхсэний чи лам бэ? Аа, тэгвэл эсвэл ерөнхийлөгч юм уу? Юм ерөнхийлөгч цаашаа. Аа, тэгвэл компани захирал. Үгүй. Зүгээр л орж ирэхэд нь маш хариуцлагатай үйлчил. Ойлгосноо? Ойлгосон. Энэ хавийнхаа шар шаврыг угаа би энэ бараанууд дээр ширхэг ч тоос харахыг хүсэхгүй шүү, ариун. Ойлгосон, Ойлгосноо? ойлгосон, ойлгосон. Янаха уучлаарай. Тэр хааз байгаа болох гэж байгаа. Тийм тий тэ. Чи юу гээд байгаа юм бэ? Чи малаа. Өө өө уучлаа. Та нар босооч. Сайн байна уу? Цаашаа чи яв, чи өөр өөр ажлаа хийчих. Сайн байна уу та? Сайн байна уу та? Манай хүн жоохон ёс алдлаа. Уучлаарай. Танд юугаар үйлчлүүлэх вэ? Юугаар туслах вэ бид нар? Юу танайх чинь цахилгаан барааны Тийм, цахилгаан барааны арена. Юу вэ нөхөө? Нөгөө нэг Android цэнэглэгч. Android цэнэглэгч байгаа. Манай тэрүүгээр зарж байгаа. Би танд туслах уу? Аа гүүг ах нь нөгөө нэг утсаа цэнэглэх гэдэг байхгүй. Android цэнэглэгчээр. Тий, Android. Нааш өгч байгаа. Би цэнэглээд өгье. За, би зүгээр өөрөө цэнэглэчихье. Чи ч одоохонд яагаад? А, энэ нөгөө үйлчилгээний байгууллагын соёл ахаа. Би нөгөө үйлчлүүлэгчээсээ дээд түвшинд харьцаж болохгүй. Тийм, та юу сонирхож байна? Намайг дагаа яваарай. Эхнэр нөгөө нэг зурагт үзээд эргээ дээ яхах юм дөө. Аа, за ойлголоо. Тэгээд ах нь зурагт Тэр хатагтай юу? Тэргүй хатагтай таныг зурагт аваад ир гэсэн юм уу те? Тийм. Манайх одоо зурагт зарласан байна хаа. Манай одоо энэ хараа манайх ингээл шинэ жилийн хямдрал гээд 10-аас 40% хямдрал зарласан байна хаа. Оо, тэгээд дээрээс нэмээд сонгогдсон бараанууд давхар давхар хямдраад шинэ жилийн супер сүүлчийн хямдрал. Тэгээ одоо та аль зурагтыг сонирхож? Тэр сая 600 гэсэн гэдэг. Манайх чи одоо хаа 10-аас 40% хямдралд орсон байгаа байхгүй юу? Сая 999 мянга, сая 699 мянга. Ерөөсөө 300 мянгаар хямдарч байна. Одоо та энийг хар. 3 сая 999 мянган зурагт 3 сая 209 мянга 900 700 мянгаар хямдарсан. Энэ ингээд давхар шинэ жилийн супер сүүлчийн хямдрал байхгүй яхаа. Тийм байна. За сайн байна уу? Хямдарсан байна. Ингэж хямдарсан. За яах вэ? Яах вэ? Таньж байгаа юм дээ. Сайн байна уу? Тэгж байгаа заргаад. Уй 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 Васко юу вэ? Тайван юу хийж байгаа? Анда өнөөдөр юу манайх бартер мартер байхгүй стор хэлэхгүй. За. Өнөөдөр байж за би танайх хямдрал зарласан гэхээр чи ирэхгүй да. Чи таньж байгаа юм дээ. Нөгөө жижиг хандаа. Тэгээд одоо мань одоо завгүй заяа. Энэ аймар чухал хүн ирсэн байна андаа. Хоёул уулзах хэрэг хэн ирчээд байгаа юм бэ? Энэ хараа. А нэг надаас нэг шалтай юм биш юм биш зээ. Доошо. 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 Би очиж болох юм уу? Очиж очиж. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Жүжигчин гар Аа нөгөө жүжигчин. Нөгөө жүжигчин таньж байгаа юм дээ. Жүжигчин үздэг. Аа үзэх үү бас. За за одоо энэ хүнийг бид нар гаргах чинь. Гаргах чи за оо би тэд цаад болоод яах вэ те? За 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 би энэ ариукагаар Тэг. Ийм том хүн ирсэн юм уу? А хэн? Чи аймар том хүн ирсэн биш. Ямар юмараа том байд юм бэ? Чи энэ миний нэрийг ч хэлэх эрхгүй ч тайван. За хаа танд одоо юу хэрэгтэй вэ? Одоо манай эхнэр нөгөө нэг яасан угаалгын машин тэгээд шарах шүүг бас. За хоёулаа дээшээ гараа. За яасан. Нөгөө мундаг хүн чи ирж байгаа юм шүү дээ. Ямар хүн бэ? Чи мэддэггүй үү? Та юу хөргөгч сонирхож ирсэн байна. Юугээр чи нөгөө хөргөгч нөгөө шарах шүүг угаалгын машин бүгд байна. Ингээ шарах шүүгээ. Ингээ угаалгын машин. Одоо оо манай давхар хямдрал гэдэг нь одоо энэ харагдаж байна хаа. Давхар хямдрал. Одоо ингээд үндсэн үнээ сая 699 мянган хөргөгч. Тусгаалгатай хөргөгч заяа. Тэнгууд шинэ жилийн 10-аас 40% хямдралтай орчиж байгаа. 10-аас 40% хямдрал нь сая 499. Дахиад давхар хямдрал. Одоо нөгөө нэг шинэ жилийн супер сүүлчийн хямдрал чи энд ингээ орчихсон байгаа байхгүй. Аа, энүүгээр нөгөө нэг Угаалгын машин. Яаж явзаараа байна да. Юу ах юм дөө? Танайх нөгөө юу гарч байгаа юу? Нөгөө зээлээр авах боломжтой. Байлгүй дээ. Бүх төрлийн application ээр та авах боломжтой байхгүй. Оо. Тий, бүх төрлийн application ээр авах боломжтой шүү хаа тий. Сайн байна уу? Тий. Оо, Сайн байна уу? Явж ажиллая, ажиллая, ажиллая. Сайн байна. За, үу зүгээр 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 зүгээр. Оо, энэ ахиад нэг хүн ороод ирлээ. Тий. Сайн байна уу? Тий. За. Тий, манай ажилчид байгаа. Таныг их хүндэлж явах шиг байна. тий. За зүгээрээ зүгээр танах чи ямар аймар тий. Баярлалаа. За баярлалаа. За. За, би танд одоо бараануудаа танилцуулах байх. Намайг дагаа явчих хаа. За, тэгээд авсан бараануудын дүн бүгдийг хөргүүлээд тэгээ угсруулчих за юу. За, аринаар үргэлжлүүлсэн баярлалаа. Хаста миний ах нэр. Йоо, ямар гоё юм. Үгүй энэ яг хэн юм бэ? Чи мэдэхгүй байна уу? Үу ямар сониуг энэ одоо байлаа юу? Одоо өстө бүхнийг базаж шít. Юугаараа? Колонкт түгээгч хийдэг байхгүй. Үгүй яасан бэ та одоо тэгээд би бас долгонох байсан штэ. Үгүй ахаа үгүй үгүй түгээгч ээ.